바나? 나. 어우, 사마나 바슨 소름 그 총테리? 아, 뭐만. 자, 얼음도 그렇게 여러 사건 그럴 줄은 다. 어, 자. 자, 위드니슬 울란바트 하다서 우타스타 함드줄게 дэлхийн монголчууд онлайн радиогоос тантай олбогдсон байгаа маа. Тэгэхээр юуны мен танд төрсө өдрийн баярын мэндийг хүндэтгэе өргөе. За, манай радиогоор дамжуулаад таны хамгаас хайртдүү бүтэн баяраас нь танд зориулаад өмтчүүлгээ хэлсэн байгаа юм шүү. За, тэгээд сайхан дүүгээс нэлгээс өмтчүүлгээг тандаа дамжуулж өгье. Хаврын хөв заяагаар хорвоод мэдэлсэн хосхой сайх өдрийн хөв баярын мэндийг хайртай эгчтэй юуны мана хүндэтгэн хүргэж байна. Нар тутах хорвоод та минь гэрэл болж, нас тутах хорвоод жаргал болж, үзэмж тутах хорвоод чимэг болж, үргэл сэтгэлээсээ инээж аваарэ. Хажууд минь сэтгэлд минь хаанч хизээдэж, ямар ч сагт төшөг болдог сайх эгчтэй хязгааргүй хайртай шүү. Эгчиг оорлоож гомдоож байсан бол дүүгөөчлаарэ. Таныхаа амьдралд энэ хорвоогийн хамгийн сайн сайхан бүхнийг үсэ. Мэндийг төрсөн өдрөө сайхан тэмдэглээрэй гэд. Аа, камерта амлахын дуу чиний төрсөн өдөр гэдэг сайхан дууг танд зориулсан байгаамаа. За тэгээд хоёлаа дүүгийнхэн танд зориулсан дууг сонсоод эргэж толбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За. Өнөөдөр чиний хорвоод минь дисэн өдөр. Үлгэрийн цэнхэр орч дүнд ирсэн минь өдөр. Thank you.
Бүтээн гэсэн хүслээрээ бүхэл амьдралаа гэрэл төлж, болгоно гэсэн сэтгэлээрээ үргэлж босгоно өндөр амжилт руу тэмүүлж яваарай. Ухаал их өөр хэрэгчтэй гэж гаргүй хайртай шүү. Танд төрсөдрийн баярын мэндийг хүндэтгэж өргөж байна гэдэг. Хайртдүү бүтэн баяраас хамгаас хайрт ихч баасан сүрэн дээр гэсэн өмдчүүд гээд өнгөц цаг үргэлээ. Зэрэг толбогдё байна уу? Байна уу? Байна. За хайртад өгөх нэг гэсэн өмдчүүд гээд таалагдсан болов уу танд? Таалагдсан, маш их таалагдлаа. За яг одоо нөхөм учраа. Аа. Дүүн хоёулынгийн сонсоод сууж байгаа. Танд дүүдээ хандаж хэлэх үг байгаа болоо. Аа дүүдээ маш их баярлалаа. Хайртай шүү. Хичээлээ сайн хийгээд яг тоглоод явуулах гэж байна. Эртнийхээ өвөг сайн төгсөөрэй. Хүссэн бүхэлдээ хүсэж байгаа амийн зүг юу гэсэн юм даа өгчлөн. Дандаа сайхан сэтгэл хөдлөх болтугай л гэж хэлээ даа. За тэгэлгүй яах вэ? Өнөөхөө мэдчилгээ баасан сүрэнд манаас гинтийн билег олсон баха. Таны амьдралд энэ хорвоогийн хамгийн сайн цахам хүнийг үсэй. Амьдрал наад шаргалаар дөөрөн ажил үйлсэн. Үргэлж бүтэмжтэй байхыг хүсэн өрөө. Өнөөдөр баяраа сайхан тэмдэглээрэ. Өрөөг сайхан өнгөрүүлээрэ та. Аа баярлалаа. За бидний талбагсанд баярлалаа. Баяртай.